Оо, чи энд яагаад байгаа юм уу да? За, мэдв. Чи гэр өнө цэвэрлээд байгаа юм уу те? Одоо би ингээд шар мадаа гоцоо, одоо гэрээ шүрч. Хоо, аваа штэ. Нөгөө бандчаан байна. Тэн дотор байгаа. Хичээлээ хийхлээр хийхгүй. Миний хичээлээ хийх хийхгүй. Оо, бандаг. Очиж ална. Хой. Чи их чигээ яагаад зараад байгаа? Чи их жаа Өөрөө юм хийсэн шүү дээ. Фаа. Их чагаа гэрэн даалгавар хийдэг ч би чамд хэлээ өстэй. Хой. Бос. Зогс. Яв. Гэр очноо чи тий. Юм уу, бандыг арай давраад байсан ч юм уу, банд чи. Алан шүү мэдөө. За. Урд хийнэ. Би хар үсээ гараад байна. Йоо, энэ үсмсээ угаад энэ чи ямар гоё юм бэ? Цэнхэр үсэн жараад явах муухай юу. За, хүмүүс намайг хэлэх шүү. Чи одоо гэр өнөө цэврээ дуусаач, ямар амар дуустдаггүй юм бэ? Чи харин таны дүүн, танаа хүүхд намайг цэвэрлэхгүй бол хажуу айлын батагийн банхад бариулан гээд, тэгээд танаа гэрийг цэвэрлж амар тоос хараад ширхэг тоос үлдээвэл бүксээ чи хазуулсан шүү гээд. Эм унаач, одоо хэдэн жил найз охины маань дэвлэх гээ. Их чи нэг очиод загин чи дээр зөө. За. Аа, би чи нэрээ хинт хэлэх чилүү. А, тийштэй. Хой. Энэ мама хайлта. Маш хичээлээ хийж штэ. Э, хардаа үгсэн бас хичээлээ ингэдэг чинь ут тавиад оролдож яадаг үү чи? Чи батагийн банхар хазуулан гэдэг юу яриад байгаа чи? Йоо, Би тэгж хэлээгүй штэ. Аль хараад. Хүн нийгэм гинүү. Энэ байдаг гэсэн юм уу? Тий. Надаа нийгэм ба хүн гэл нэ уншигтаад байна да. Хүн ба нийгэм. За. Чи хичээлээ хийж заяа. Хой. Тэр хичээлээ хийж ин чи яагаад байгаа? Яагаад худлаа яриад байгаа? Худлаа яриаггүй чи. Тэгэд би орж ээж намайг орж хичээлээ гэсэн чинь ээж тэгсэн зүг бал биш үү гээд, тэгээд би ээжийг амгалан. За, тэр нөгөө би очиод ирээ. Хой. Их зургаач тусал. За. Бажа. Хичээл мөн үү? Надад хичээл биш юмсээ санагдаад байна да. За, яв. Чамшиг надад хэрэггүй. За, их чинь байна штэ. 2 цаг гаруй нэг явчаад ирээ заа юу. За. За, баяртай. А, би тэрээ. За, аль үсэл. За, чи юм халтар юм яхаарад. Аа, юм нэг. Аа, за. Аа. Хинээс там хүүтэд байна. Үгүй, миний кармакар юу ч яахгүй. Их шиг кармак хата, их шиг кармак харта. Хойлоо тийш утсаагс. Явцаа. Яв та нар. Мобайл дээр чи одоо ийм болоо дээ. Аа, та нар. За, та хоёр тэгэхээр хэн нь аваагүй болж таарж байна. За, кармак шалга. Гараад ав. Шүү. За, алга. Би орж гэрээ. Санд. Карамчин гүйцэтгэх нэ. Юу вэ? Юу өгөөч? Энэ үү аавын хэрэглээд байсан юм уу? Аха. Чи чамд юу гэж явж байгаа? Хай. Энэ нөгөө ингээд зүлгээр тамиг үнэртэй. Ингээд энэ соргоор аим тамиг шиг мөрдөд чамаас гарч иж байгаа юм уу? Үгүй, аа, надад өгсөн өөрөө. Ти давар заяа. Би энэ их чүрч очиод ир заяа. За. Йоо! Чи надад нэг хэлэх гэсэн дээ. Тэрийг одоо ил. Мэ. Э. Мэ. Алаа шүү. Бацан. Яа даа идэж шүү. За, анаг яаж орлоо? Аа, ээж тодлаалц. Ээж. Анаа өгдөө штэ. Бүх хичээл дээр муутай аваад, монгол хэл дээрээ 5 оноо аваад байдаг штэ. Ахаа тавтараа гэсэн хариулцсан.